Ижийг минь төрөх гэж ойлгоход 100 цэцгийн дэлбээ тасарсан ч намайг төрөж чарлахад мянган цэцэг цомрлогоон дэлгэсэн. Намайг төрлөө гэж дэлхийн жин нэмэгдээгүй ч би яахын аргагүй нэмэгдэхүн. Би газар тэнгэрийн хүү, дуртгал маргааш хоёрын хэлхээ, дуу нулимс хоёрын голтрог, хоёр туйлыг холбосон уртраг, төрөхөхийн дундах бадгал, гэрэл сүүдрийн цогц. Өөрийгөө илээж, өрөөлийг эрлэж дуусах өнжүүлийн хөхвөл үнийн хэлтэрхий. Би дороон эргэлдэх өдөр шөнө, нарыг жилдээ нэг тойрох газрын хаан, намайг тэврэх гэж ярагдсан газрын шархыг нар алтан утсаар хөвөрдөхүйн цагт би хасагдах уу?